ямар тийм юм шиг байна. Ямар тийм үнэн шиг хийсэн юм. Дол чадна нэг дуулч чаадаггүй би үгүй би дуулч чадахгүй ямар одоо энэ төр байх танай хой танай эгчэн даажэ гэдэг үү да үүшин нэнт гэдэг юм даажэ гэдэг шүү дээ баш юу аажу хой аажу чи юу аха чотон би бодож байгаа чи нэг ингэ гэдэг Юу сандарц? Э үхэр мөө явчихдаггүй байсан зам тавиг нь юу сандарц? Артер гэдэггүй юу? Гэ? Шинэ бэ юм аа. Арт манас муу бүдүүн болч аа. Одоо хором хийх чагам я толгүй байна. Чи хором хийсэр мөө би ирээд. Яа, чи одоо энэ үе хийсэн үгэндээ чи одоо эдийн сум авах чи. Чи энэ нэрэ хийсэн. Найд залуу ярьж. Ордосы. Эцэг хараа хушуунэ. Гэртээ тэрхтээ. Малтай унаатай. Найд залуу ярьж. Одоо энэ нэг дэлгэрийн нэг үжилчгүй нэг юм аа энэ. Ийм сайхан өөртөө ирсэн байж байгаа. Оо за за за. Энэ тэгэд хагсан тийшээ ороод хагсан ягаад бас энэ дээр явж байгаа юм. Юу дэрмэн нэг хоёр айл юм уу? Хоёр айл юм уу? Эн чи үхэр хариулдаг хүн юу? Аа. Энэ үхэр чамаас таалар байх. Эртэсиш мэднэ би юу эртэсиш үуч юм бэ? Юу? Юу гэнэ? Эртэсиш юу гэнэ? Юу юу? Танаас ягаад үүдэн дээр ингэж хиймэр босгоод гэн. Тэний хөрөнгө мөн үү? Шэ. Ваа. Юу тарчих? Нэг үдэтчих. Сонгон байна. Энэ юу юм? Бадаа. Тэгэхээр Монгол нэрийг хэл да. Юу мэд нөө? Монгол юу гэж ялаа? Юу гэдэг лээ? Юу гэдэг вэ? Шиши. Төвд хаш. Төвд хаш ахаа. Мөн үү? Ха? Мөн. Төвд хаш мөн үү? Үзэж энэ дээр бас юу байх? Ваа, тэс энэ юм уу? Нэг хүн яа усалчих юм шүү дээ. Эм бүр танаа тараа юу? Манай нагаа ийж тараа. Тэм үе яах вэ? Танаас өвөлдөм өнгөрөө мандан ч дээ шүү дээ. Аа энэ их болсон дараа тааш шүү дээ. Эргээд маас дээрх юу ий браава хайцсан дараа таа. Эдэн шиг аваа хайцсан дараа таа. Наа ийшээ малчтуудын амьдрал бүр юм уу? Тараатай бас малтай юу? Тэ танаас тийм гаагүй байна. Өөр хүнээр хран манайхаас их үү? Танаас тэгээ тийм манай тийшээ хэсэг тийм юм уу байдаг уу? Адам оо тийм ожо бэлцээртэй. Адам оо юм тарихгүй шүү дээ. Энд чинь хүмүүс ба. Хөн энэ тэр ингээ бэлцээ нэ
Энэ болсоор хоны ингээ туу юу тууш та туу данд бүр хойхд найл нэг л гаж өдө. А тэр хон явж ш та. Одоо танай мал ирж гэнэ үү? Ши энэ одоо энэ уур дайлийнх нь одоо туудэ. Энэ мод нь юу хийдэг мод юм? Энэ бас танай мод юм уу? Нарас. А мэдчихэ нарас мод юм. А мана. Энэ одоо юу хэ? Энэ одоо худалдах юм уу яах юм бэ гэдэг ба. Мана жүнэ. Хамаг бага аврын. Аа, тэр тануус бэлчээр мөн эндэн байж тийм ба да. Мэдлээ. Шахмано. Шахм бай. Ордуси. Айлуудыг харлаа. Хөдөөний айлуудыг харлаа. Тинхэн тэр их бэлчээртэй хүний хавьдсан бүү. Их бэлчээртэй. Намардан одоо болно шүү дээ. Намардан болсоо яадий худалдаадаг уу? Утга өөр идэнэ. Өөр идэнэ? Аа, юуга хотолтонда. Өөрөө хайдд идэхгүй юугаа дөхөнд хотолтох. Тэгэхээр энэ сайхан байна. Их сайхан байна. Бизнес манай энэ төхөөрөмд уусан бол залуучуудын ямар ч юм амар сэтгүүл тийм. Чөлөө ёо. Хөдөрөө манаас бүгдөө мөн тийм шиг байна. Тийм ба. Бүрдэд нэгэ ажлын байран баяа үерхтэй. Өмнөс тэрэг ирдсэн аа. Тэрэг тосоо. Яг гоё байна. Яг гоё байна. Яг чи нэг дотор хоор гэж юу? Охоо. Тэний сүдэрл бол батрах гэдэг. Юу яа? Онгон. Хаа байна? Онгон. Тэр хол. Гар оо, гар усан дээр олж үзэгдэж.